Өнөөдөр бид нар ямар чихэр идэх юм? Ямар чихэр идэхээ хэлээгүй шүү дээ. Тэгээ одоо хамтдаа харцгаая. Комментээр бичсэн чихэр байгаа ямар ч байсан. What is that? Аймар ингээд яа юу билээ? Sour юу билээ? Гашуун чихэр авсан юм уу? Исгэлэн. Исгэлэн. Аха. Toxic waste чихэрнүүдийг иднэ. Toxic waste. Та нарын хүсэлтээр энэ чихэр чинь бүгд sour юм уу? Яа. Бүгдээрээ. Одоо идэж чадах юм болов уу? Every single one. Lime liquor. That's for you. What's this? За бас нэг ийм байгаа. Бүгдээрээ энэ toxic waste-ийн чихэрнүүд байгаа. Энэ сүүлийнх нь энэ. Бас slime юм шиг байна. I know that. Тэгэхээр шүү дээ тий. Хамгийн sour Чихэр нь. чихэрнүүд. Хамгийн алдартай, хамгийн их исгэлэн чихэрнүүдийн нэгт toxic waste ордог юм байна. Дэлхийд хамгийн исгэлэн гэж тооцогддог чихэр гэнэ. Амандаа оруулмагц хэл хорсож шүлс асгарам гашуун амттай. <laughs> Дэлхийн хамгийн исгэлэн чихэр болвол toxic waste юм байна. Аймар sour. Хамгийн түрүүнд энэ чихрийг хар та. <laughs> Sour чихэр идэхээс жоохон айгаад л шүү. Аймар зүгээр innocent харагдчих. За би Би энийг They look like bubble gums. Уул нь үнэр нь бол гоё юм. Зүгээр л чихэр шиг үнэртэж байна те. Smells like nothing. Little balls. Аймар хатуу юм бэ? Зажлаад юм уу? Гэхдээ sour биш ээ. Sour биш байна. Гэхдээ sour гэж бичсэн биш болно те. Мм. Ямар хатуу юм бэ? Аа, одоо Sour. Мм. Та хоёр яаж тэгээ. Oh, араа. Sour no. Нэг их тийм аймар sour биш байна. Let's do the sour. Go for the purple. За би ногоон. Яа, дийлэхгүй нэ. Ямар хатуу юм бэ? Жоохон хүлээж идэх юм байна. Oh. Би хадаж чадахгүй байна. Энд чинь арай идчихээр л чихэр байна. Аймар хатуу л болохоос биш. Тийм аймар sour биш юм байна. Надад ингээд жоохон sour байсан. Аймар sour биш л дээ. Гэхдээ sour зөндөө байсан. 6.5. Би 7. 7. Исгэлэнгийг бодож өгж байгаа учраас исгэлэн бишээс учраас нэг 3 оноо өгч тийм ээ. Яаж чадчихна? За дараагийн чихэр Энэрэл сонгоорой. No, why would you go for the mega one? Яагаад энийг нь сонгосон бэ? Анаа Sour байна үгүй байна уу харцгаая да. Харъя да. Харцгаая. These are the stickers. So cute. And look at these. Би жинхэнэ ногооныг үзмээргүй байна. Ногоон хэлнэ. Blue raspberry. Минийх watermelon. За. Oh, my tongue. That was extreme. Аймар энэ үү? Oh, I'm going to get water. No. Хөөе, би шууд амандаа хийхдээ миний нөгөө нэг топ энэ юу гэдэг Тагнаа. тагнаа ингээ аймар ингээд. Ингээд хашиж ингээд I'm evil, I'm gonna hurt you. What is it again? Тагнай. Тагнай, I'm gonna hurt you, тагнай. Минийх болохоор хэл хоржиж байна. Тэгэл ингээл sour нь арилчихдаг юм байна. Өөр өөрийг амсаж үзэх үү. За одоо би Нинжингийн энэ ягаан юутай. Би энэ ээжийн green За. Lime. Энэ гэхдээ бас хайлчжээ. Хайлаа гараад ирсэн байх энэ араа. Ингээд. Yes, I told you. Хэлсэн штэ. Ээж минь ээ, ээж минь. You never learn your lesson. What happened? Не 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 бу бу. Не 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 бу бу. Не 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 бу бу мами. Миний хэл хорсоод байна. Watermelon шивгаатай нь хамгийн амар байна. Watermelon sugar. Hi. Mm. What? Дэлээр идсэн юм уу? Амар юм. Энэ нь амар sour биш ээ. Энэ чихэр нь төдийлөн оноогүй гоё. Би энэний ногооныг нь болон ягааныг нь идэж үзсэн. Хоёулаа л ер нь бол sour юм байна. Исгэлэн юм байна. 7.5. Би 7. Ягаанд 8 өгчий. Тэгээ цэнхэр нь амар ингээд исгэлэн биш байна. Тэгээд амар жоохон юм байна. Тэгээ 3. Тийм үү? Slime licker. Шингэн юм байна. Энэ хар даа шингэн чихэр. Ангаалгая. За, cheers. Минийх ингээд spray юм байна. Аа. Оо юу вэ? Энэ хараа. What? Инээдтэй савлгаатай юм бэ энэ I хараа. think you go like this. Хөлс дарагч шиг. Ийм хөлс дарагч байдаг мэдэх үү? Ингээд. А. Mine tastes like nothing. Аа, нэг годлоо тэгдий. Нинжингийн болохоор ингэж цацдаг. Спрей. Sour биш ээ. Хүүе. Оо, нэр юм уу? Тийм өөрөө үзээч. What about me? Sour биш л штэ. Sour л штэ. What do you mean? Э. Энерлийг үзэлтэй. За. Яагаад гарч ирэхгүй байгаа? Ардаас нь шах. Энэ бол гэхдээ нээрээ sour биш ээ. Sour ч юм уу? Ямар юм? Sour. Энэ цэнхэр чихрэнд болохоор би амар sour биш, зүгээр чихэр нь бүр аягүй их юм байна. Бид нар исгэлэнгийг бодож өгч байгаа учраас энэ чихрэнд би 4 оноо өгч байна. Энэ нэг гоё биш. Би гурав because Яагаад гэвэл it's like a little bit sour. Би бас 4. Яагаад гэвэл энэ хоёр хэлсэн шиг амар ингээд sour биш. Гэхдээ жоохон л исгэлэн байсан. Байвал байсан за юу. Яг ижилхэн дөө. Энэ хоёр ер нь ижилхэн юм байна. Спрей хийдэг. Энэ болохоор надаа бас жоохон sour санагдлаа. 6 оноо өгч байна. Би ингээд 5. За. Би 2. Хоёр. Тийм бага уу? Энэ чинь исгэлэн л байсан даа. Хөөе, жинхэнэ. Над руу тэг. Өө, юу ч амтагдахгүй штэ. Зүгээр л sugar, ингээд liquid sugar. Энэ болохоор бас нэг юм чихэр байсан. Жижигхэн жижигхэн юм бас үрлэн гэх юм уу? Хатуу байгаарай, битгий хатуу байгаарай, битгий хатуу байгаарай гэж юм. Битгий хатуу байгаарай. Fingers crossed. Ой. Хатуу байна уу? Баярлалаа. За, тэгээ одоо энийг ингээд бүгдийг амандаа хийцгээе. За. Хатуу биш. Is this bubble gum? Бохин байх та. Candy хийж байна. Чихэрлэг дээрэс нь sour холилдсон амттай. 4 оноо авч байна. Би бас 4. Би 3.5. Sour sweet юм байна. За, ямар. It's slime liquors. The eatable slime that's sour. Slime. That's sour. За. Ингээд дотроо ийм шүдний оо шиг ийм. Хөө, шүдний оо биш юм биш, мөн юм биш үү? О о о о о о о. За, бид хоёрын ам руу чи шахаа тэгээ. Ам ангаж. Шахлаа шүү. Оо. Юу. Энд нэшэр. Аа. Oh. Breathe, Ninja, breathe. I need water so bad. Юу вэ, ямар заваан юм бэ? Гэхдээ ямар заваан юм бэ? Die. Үхлээ штэ, үхлээ. Үхлээ. No. I did taste the sour, but not much. Like 5. 5. За, нинж. Энэ аймар sour байсан заяа заяа. Тэгээд аймар ингээ slime, ингээ аймар juice шиг, гэхдээ аймар жоохон hard, like аймар hard биш лээ. Гэхдээ you know what I mean. Жоохон заваан байсан. Тийм үү? Тийм. Эм мэдэхгүй юу юм бэ? Avocado candy юм уу, мэдэхгүй. Гэхдээ жоохон гоё байсан бас. Тэгээ би 6. Энэ аймар sour байна. Эсвэл бол зөндөө өмнө сая зөндөө sour чихрнүүд идээд байсан чинь тэгсэн юм уу? Их л аймар хорсоод байна. Тэгээ би энэнд энэ болохоор сая юу хийж ярьж байлаа да. За, энэ нь штэ тэ энэ тийм юм sour байна. Panic attack. Panic attack. За, би энэнд болохоор хэдэн он өгөх билээ? Хэдэлээ? Энэ чинь аймар sour байлуу, гайгүй байлуу. Яа. Panic attack. Юу вэ? Эмээ юм уу? Сайн уу, эмээ? Bombastic side eye. Хи инэрлээ байл та, ямар бүдүүлэг юм бэ ээждээ хэлэх. 8. Одоо бид нарт ерөөсөө энэ хоёр чихэр үлдсэн байгаа. Алийг нь түрүүлж идмээр байна? This one. За. Raspberry. Raspberry-тэй, нөгөөх нь энэ тал нь strawberry-тэй байна. За, энэ strawberry-тэй гин энэ талыг нь туршиж үзлээ. А. Sorry. Энд. Аа. It's not like that sour. Мм. Sour байна. Sour. Тэгэхдээ аймар гоё юм. Энэ бол гоё юм байна. Sour мөртлөө одоо бараг sour амт нь таалагдаж эхлээд нүггүй юу? Харагдаж байна юм цэнхэр. Үнэрлээ. За, нинжинээс эхлэе. Аа. Энэрэл. Don't. Why you keep doing that to my brother? Тийм аймар sour. Яагаад байгаа юм бэ? Тийм аймар sour юм уу? Э? Don't do it. Don't. Яа. Яа. Миний найзууд битгий аймар их sour comment бичээд байгаарай. Миний ээж дийлэхгүй шүү. Би Spicy. чадахгүй. 8 оног нь надад амт нь таалагдж байна. Бас дээрээс нь sour байна. Маш дажгүй sour шүү. Энэрэл. I give it a 7. 'Cause it's yummy and pretty sour and I like it. Хоёул нь ингээд ижилхэн sour юм шиг. 5. За. Хамгийн сүүлийн чихрээ идцгээе. Ханага. For Ханага. Bruh. Би яагаад And it's bigger. Энэ тийм аймар sour юм уу? Тэрнтэйгээ ижилхэн л юм шүү дээ дотор. Тийм ш. 'Cause last time I bought one that was medium. Энэ нь зүгээр том нь юм байна. Тийм бэ. Ногооныг нь харал та. Энэ. Яг Ижилхэн байна. Энийг try хийх хэрэггүй байна. Ижилхэн чихэр юм биш дээ. Let me try. Ээж минь ээ, ээж минь. За энд хийгээрэй. Энэ хоёр яг ижилхэн юм байна уу? But Хараалаа. Hey, my teeth. Oh. It's pretty sour, and I don't like it. It tastes like soap. No. Бараг шүү. Тэр нэргүй. Харуул аймар гоё харагдчих. За одоо. За одоо. That is so sour. Oh, it's pretty sour. За ингээд өнөөдөр та нарын хүссэнээр toxic waste чихэрнүүдийг туршиж үзлээ. Тэгээ маш их sour байлаа, маш их хэл хорсож байна. Тэгээд I hope you're happy. Тэгэхдээ сонирхолтой юм байна. Be happy, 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 happy. Happy, happy, happy. Дараагийн бичлэгээр ямар чихрийг идээсэй гэж хүсэж байна, эсвэл ямар бичлэг хийгээсэй гэж хүсэж байна, коммент хэсэгт бичээрэй. Гурвыг үзэж subscribe дарж, лайк дарж байгаа та бүхэндээ бүгдээрэнд нь маш их баярлалаа. Тэгээ хайртай шүү. Тэгээд in journey байсанд баярлалаа. Thank you for watching. Bye. Yes. Say хайртай шүү. Okay.